Bir onun için bir hafa geçen çözü çok. Çelugun torbu o kız. Би тэний анх яг эхнэртэй дурлаж байсан юм байна гэсэн мөрөөр ахгүй. Аа за. Тэр анх эхнэртэйгээ 2005 онд танилцчихлаа. Тэгээд манай хүн тэр үед санхүү эдийн засгийн техникум төгсчихсэн. Би дээд сургууль, одоо их сургууль аваад. Техникум гэдэг чинь дээр үе ярих шүү дээ бидний үе. Одоо тэр сургуулийг төгсөөд арын ханхны баяр хийж яхад нь бид нар хэдэн дуучид очичтой болсон. Тэгээд тэн дээр анх таарал тэгэл анх хараал таалагдсан тэгэл өөрөө өдөөл танилцал тэгэл дутсан да. Нэг гэрт орохын яг хамгийн сайхан мэдрэмж нь ямар мэдрэмж байсан бэ? Тухайн үед би ч дуурийн дуучин байсан. Тэгээд нөгөө урлагийнхны цалин ямар лээ. Тэгэл хадмынхаа нэг өрөөнд анхацчих. Тэг яах вэ? Хэдийгээр хадминда байгаа ч гэсэн. Бас л нэг өрөө тэр чинь тэгэл бид битэрийн байх орчин л болчихж байгаа юм чи. Манай гэр тэнд нэг ор тавьсан л бол тэгэл манайх шүү дээ. Тийм шүү дээ. Тэгэл амдрал сайхан эхэлж л байлаа тэгээд. Тохойд манай хадам аваад ирэх сайхан хүлээж авсан бас. Хүмүүс жоохон хадам тал руугаа жоохон муу байд. Би бол айгүй сайн шүү дээ. Ягаад ч юм надад тийм их сайн хүмүүс таарсан ч юм уу тий. Би ядтай. Аав ч хоёр минь амд сөрөн сайхан байж гэн. 80 орцсон 85 6 настай. Хоёр сайхан буурал манай энд. Өрөө хүмүүдэд төшөөд ирсэн тэгэл. Бид нэрийг л хатад ирж байгаа шүү дээ. Түүнээс тэндээ байсан бол бас манай аав ч хоёр чинь нэртэй төртэй сайхан олсууд л та. Тэгээ тэндээ ингээ олондоо хүндлэгдээд явжиж болно тэгэл. Хэдэн хүүхдээ бодвол энэ дэмэлт нэг уул юм ухрах дээр л аялах нь. Сайж шүү дээ. Тэний яг эхнэрийн хамгийн сэтгэл татам чанар нь юу вэ? Ер нь л миний хань бол яг амьдралынхаа төлөө, гэр бүлийнхэн төлөө бүхнээ зориулдаг хүн. Би бол эхнэрээсээ зөвөрөл өөрийн дуртай ажлаа хийгээл явж байгаа. Тэр нийлээд гэр бүлийн бизнес гэж үзсэн л дээ. Тэр бас гайгүй болж л гэсэн. Яса энэ ковид үеэр нэг жоох юм үүдцээ. Тэгээ би өөрөө бас энлэгөө дуртай. Жүжигчин тал руугаа дуртай. Одоо тэгэл манай хамт тэгэл урлын хүний ар гэдээ бол сурцсан дөө олон жил болж. Ер нь жүжигчин чиглэлтгөө дуучин бас тэгэл яваад алуулчихсан чи. Баргаад мэргээд энэ шидшээ тоглолт нь болт. Урлын хүний ар гэр байна гэдэг бас хэцүү шүү дээ. Ер нь гэртээ байхаасаа байхгүй. Тэгэл хэн зэн зэн кинон тоглоно, стресст нь ядарна, тэгэл хөдөө гадаа явна, өвлөхүүд нь даарна, тэгэл халууцсан юу эсэ. Тэгэл энэ зуны дэлгэр цаг сайхан хүмүүс амарчих чинь тэгэл нөхөр нь яваал кинод минов гэл ажил гэл алга болно тэгэл. Тэмэрхүүл шүү дээ. Тэгээ айгүй их төвчээр шаардна. Мэдээж байлгүй яах вэ? Би тэгээ өөртөө ч гэсэн хэлэх дуртай л да. Хүн чинь тийм юм а хэлж ярьж явах хэрэгтэй шүү дээ. Түүнээс тэр чинь тэгэл хадгалал яваад байна гэж явах. Ядаж цаан сэтгэл гаргаж байгаа хүндээс хангаа хэрэгтэй ш. Өчнөө сэтгэл гаргаад ингээд байдагтай нэг хөлдөө юм орж ирж шийснэ нэг жуучл гараа явчих гэсэн ч болохгүй. Ядаж баярлалаа та тий. Би энэ шууд хэлчихдээ юм уу? Би тэгэл угаасаа миний арчин гэр бүлийнхэн төлөө бүхнээ зориулж явдаг. Мундаг эмгтээ би хэндэ хайртай. Ер нь эмгтээ хүн чинь нэг гэр бүлийн ажил гэдэг чинь яг нэг хүний яг бүхэн өдрийн ажил болдог. Би мэдэн тэр. Тэгээ ямар ч нэргүй. Тэгэл угааж жарцсан яасан юм бэ? Бүхэн санаа зовн тэнд явж байгаа нөхөр ажил нь яаж бол юм гэж юм. Хүн санаа зовж идэх хүн бол яг гэргий байх шүү дээ. Тиймдээч гэргий гэж нэрлсэн байлгүй. Би бол эхнэр аава гэж хэлж үзэж. Тэр үгэн дургуу. Яг харахгүй л тэгэл.
нэг нь насны хань болохоор чинь тэгэл нэгэн биений төршиг юм болохоор тэгэл аль болох ойлголцол хэрэгтэй биш үү? Засаа төдөнг ингээд хайр амархан юм шиг таатай ингээд шууд хайр арай болоо тэг. Тэнгэр аяг мутан хөврэг ингээд дуусаад юм хүмүүс тэг. Бид ч гэсэн тэрийг бас бодлоо. Та засаа төдөнг зөв зөв Ер нь бол яг тий залуучуудад зөвлөд нэг олон хүн ойлгодгоо юм шиг байлаа. Тэгээд залуу байх чинь ингээд ямыг бодож тогтоодгоо болсон. Гэтэ яг ерөнхийдөө нэг тим юм гээд нэг толгой тарахны нэг болонд нэг юм үлдчихлээ байл хэрэгтэй юм да тий. Миний хэлэхцүүд бол нэгэнт толдсон амьдрал хамгийн эхлээд залуу хүн өөрийгөө хөгжүүлэх ёстой гэж боддог. Хүн нэгдүгээр эрүүл мэндэд бодох. Хоёрдугаар өөрийгөө сайхан хөгжүүлэх хэрэгтэй залуу хүн бол ямар ч шаргаар байж болно. Заавал математик сурж, физик сур гэж юм биш л дээ. Ер нь хүнд чинь боловсрал илүүдэхгүй шүү дээ. Тийм үст. Чи аливаа юмыг сэтгэлээсээ хийгээ сурчулах зүгээр юм шүү. Ядаж өөртөө хайртай байх хэрэгтэй шүү дээ. Амаа шүдээ угаасан ч үнэн чээр угаах хэрэгтэй. Тийм үст. Тэгээд надад л эрт хүнтэй суугаад бол хүн дэмий юм байна гэдэг бодол бол байнга төрдөг. Тэг би зүгээр өөрийнхөө өнгөрсөн амьдрал гэж тэгж ярьж байгаа юм шиг. Ер нь л анзаараад тахт хүн те. Ер нь 30 хүртэл эрттэй хүн бол 30 хүртэл бол яг би тэгж яриад байгаа юм шиг. Өөрийгөө хөгжүүлэх цаг зава зарцуулаад өөрөө байр сууриа олоод ингэсэн хойноо гэр бүлтэй болох юм бол илүү аз жаргалтай, илүү изи байж тийм үстэй бас. Аа тэгээд одоо энэ Монголын залуучтай амар их салж байна. Айгүй их салж байна. Тэгээд ихэнх нь нэг тийм сонин сонин шалтгаанаас болж шална. Би биендээ нэг сонирхсан мэнэрхсэн. Би биенийхээ дээр гарах гэсэн нэг тийм. Жил түрүүн миний анх яриад байгаа л ерөөсөө тэр нэг ойлголцол гээд байгаа юм аа л энэ. Тэр хүн чир нөөгөө биш шүү дээ. Ямар ч хүн дөө байгаа. Тэгээд нөгөө хүнийг алдаатай нь хайрлаа гэдэг чинь тэр шүү дээ. Тэгэл тэн ч хүнээс өө хайгаад байвал хүн байж л байна. Ямар ч хүн дөөтэй. Ямар ч хүн өөтэй. Тийм болохоор би биенийг цаах ойлгож амьдрах хэсэл гэж хүсэж байгаа. Тэгээд аль аль нь ингээд амьдрал үзчихэд хоёр талаас нь илүү бас өөр. Тэгээ юу юуны тухайн төрөлгөө ингээд өөрөө хүүхэд гаргаад тэгэл тухайн үед бол хайр дурлал шатаал ойлгохгүй явж байгаа л. Тэгэл яг амьдрал дээр гараад ирэх амьдрал хатуу байдаг уусаа. Амьдрал дандаа дардан хизээч байдаг. Хүн болгом тийм одоо их баян чинэлэг хүнд ч гэсэн зовлон тохиолдож л байгаа. Тэр болгоо нэг тэгээд давхад хэцүү байдаг л та тэр. Өөрөө хөөгчих уу тий. Аад юм төлөвшөөгөө нийгэм дэлгтээ орж чадаагүй. Зовлон үзэж зовж үзээгүй. Заавал зов халуугүй л дээ. Тэгтээ зовлон үзсэн юм чинь л хүнийг ойлгоно шүү дээ. Бас юм бол. Тийм болохоор би эрт хүнтэй суух бол залуу хүнд бол салдаа болчих магадлалтай магадлал өндөр байдаг. Тэгээд хүний амьдрал шүүлтэй биш. Би зүгээр өөрийнхөө бодлыг л хэлж байгаа юм. Тийм. Олон хөвгтөд жаргаж яваа хүмүүс зөндөл. Бүгд тэгээд олон хөвгч тэгээд том болгосон маа тэгээд гоё болдог гэдэг. Тэгээд бас тэгээд хүний амьдрал юм болсон, жаргал зовлоо ээлжлэн. Хүүхэд олон байгдсан тэгээд тэр юм чинь улам л олон болно бэрхшээлүүд нь тийм. Тэр залуу насанд хүн сурч боловсрч өөрийн байр сууриа олсон хана тийм. Бас тэгээд сайн мэтэ сууж олно шүү дээ.